Казахстан улсын нийслэл Астана хотод Монгол улс, Казахстан улсын засгийн газар хоорондын комиссийн хурал боллоо. 3 жилийн дараа болж байгаа энэ удаагийн хурлаар уул уурхайн салбарын хамтын ажиллагаанд чухал нөлөө үзүүлэх хэд хэдэн асуудлаар хоёр тал санал солилцсон байна. Хоёр улсын засгийн газар хоорондын комиссийн хурал 2 жил тутам болохоор хэлэлцэж тохиролцсон байдаг. Гэвч энэ удаа 4 жилийн дараа болж байгаа нь хамтын ажиллагаа төр завсардаад байсныг илэрхийлж байгааг талууд онцоллоо. Энэ удаа хоёр улс ялтан шилжүүлэх хэлэлцээр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар болон Казахстаны өрсөлдөөний хамгаалах зүй ёсны монополийг зохицуулах хороотой хамтран ажиллах харилцан ойлголцлын санам жижигт гарын үсэг зурсан юм. Казахстан улсын засгийн газараас Евразийн эдийн засгийн комиссартай чөлөө судалгааны хэлцээр байгуулах энэ зорилгоор хамтарсан судалгааны баг одоо бас ажиллаулах Монголын засгийн газрын саналыг одоо дэмжиж мөн одоо бас 2-7 тохиолдлын протокол одоо тэмдэглэм одоо оруулсан. Энэ бол үндсэндээ 2 орны хамтын ажиллагааг шинэ одоо шатанд одоо гаргахад чухал удаа шинжилгээтэй болов гэж бид үзэж байгаа. Харин уул уурхайн салбарын тухайд Казахстанны хөрөнгө оруулалт хөгжлийн яамт 2 асуудлаар хамтран ажиллах талаар санал солилцлоо. Эхний ээлжинд Казахстан улсын алт мөнгө цэвэршүүлэх 5К-ийн үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсан юм. 2013 онд байгуулагдсан энэ үйлдвэр алт мөнгийг 4-9 зорцтойгоор цэвэршүүлэх өөрийн гэсэн нарийн технологитой юм байна. Жилдээ 25 тонн алт, 50 тонн мөнгө цэвэршүүлэх хүчин чадалтай энэ үйлдвэр 8-р сард олон улсын металлын зах зээлд бүтээгдэхүүнээ шууд борлуулах эрхээ албан ёсоор авна. Уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сүмья Узрын хэлж байгаагаар ийм үйлдвэрийг Монгол улсад байгуулснаар мөнгөний үнэ аншиг тогтвортой байлгах, цаашлаад металлын зах зээл идэвхтэй тоглож байхад чухал ач холбогдолтой гэж хэлж байсан. Казахстан улс өнөөдөр өөрөө энэ үйл ажиллагаа, энэ үйлдвэр, энэ тэргүүний технологиг улс орондоо нэвтрүүлээд улсынхаа бүх алтыг одоо шинэ хоримтлал болгох төв банкныхад ороод хатгуулж ингэж явж байгаа нь бол бүхээр бас энэ үндэснээ бодсон их хоромч одоо ийм шийдвэрүүд бол угаасаа бас гаргасан байгаа. Тэгэхээр энийг бас Монгол улсын зүгээс бид бас авч хэрэгжүүлэх өрш орнуудын хооронд бас бид нэр санал солилцож ер нь дэвшилттэй тэргүүний зөв явж байгаа зүйлүүдийн бид нар хамтарч бас зүйлүүдээр нь хамтарч одоо бас ажиллах ёстой. Казахстан улс бол уул уурхайн салбартаа тэр дундаа урааны олборлолт талдаа дэлхийд ч хамгийн өндөр үзүүлэлттэй улс. Системийн хувьд ижил төстэй төвхтэй тус улс урааны хэрхэн зөв бас өөрт эрсдэлгүй ашигтайгаар олборлож экспортлж байгаа нь Монгол улсын зайлшгүй судлах суралцах чухал туршлага юм. Тиймээс энэ туршлагыг судалж хамтран ажиллах тал дээр хоёр тал санал солилцсон. Урааны салбарт Казахстан улсын явуулж байгаа энэ бодлого үйл ажиллагаа бид нар сайтар харах хэрэгтэй байна. Ялангуяа энэ хөрш зэрэгэлдээ улс орнууд хуучнаар үзэл бодлоос одоо Оросын холбооны улс бүгд найрамд хятад улсын оролцоог хэрхэн хангаж зогцуулж байгаа геополитикийн орон зай дээр хэрхэн зөв одоо энэ бодлогоо өөрөстэй одоо авч гаргаж ирж байгаа гурвлагч орнуудынхаа эрх ашгийг хэрхэн яаж одоо зөв зохистой байдлаар бас оруулж тэгээд эдэнтэй нэгдэн нийлж хөрөнгө оруулалтын одоо зөв одоо замаар ямар нэгэн байдлаар одоо аль нэг талд нь давуу өрх болохгүй тэнцвэртэй байдлаар зохицуулт хийж чадж байгаа нь үнээр бас ухаалаг ийм шийдвэр гаргаж ухаалаг зохицуулт хийж явж байгаа гэж би бодож байна. Мөн энэ үеэр уул уурхай хүнд үйлдвэрийн сайд тус улсын баялагын сангийн үйл ажиллагаатай танилцсан. Газрын тус ураан, байгалийн хийгээд уул уурхай ашигт малтмалаас орж ирж байгаа баялгаа улсын тэгш хуваарлахын тулд баялагын сангийн ямар тогтолцоог сонгосон нь энэ удаагийн засгийн газрын гишүүдийн айлчлал юм бас нэгэн чухал хэсэг байсан юм.